Сайн мэцгаано зулагын дотоод аяллахаа бичлэгийнхаа зайг жоохон холдуулаад гомдол үзэгчдийн зүгээс ирж гэн ингээ хүлцэлвчээ. Тийм болохоор ингээд одоо ойр ойрхон бичлэгээ оруулж гэнэ гэж амлаад энэ удаагийнхаа дугаарыг эхлэе. Энэ удаагийн маань дугаараар сэтгэл зүйч Намуу. Намуу өөрийгөө танилцуулаад өөрийгөө подкаст аяллаа эхлэе. За тэгээ намайг Намуу гэдэг сэтгэл зүйч докторант. Намуухан сэтгэл зүйн төвийн үүсгэн байгуулагч одоогоор зөвлөгөө заслаа хийгээд явж байгаа юм байна. Зулаагчтэйгээ вестрийг анги байсан. Баяр хүргэе. Түүгээ төв нээсэн гэж сонсоогүй. Баяр хүргэе. Нөгөө миний 2 дахь дугаарын маань зочин байсан. Дахин хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд 2 дахь дугаар маань маш их хандлттай, хүмүүсээс асуулттай, бас их хариулттай, тийм өгөөчтэй бас дугаартай маань нэг байсан. Баярлалаа. Тэгээд за тэгэхээр хоёулаа өнөөдөр гэр бүл саллтын талаар ярилцъя. Тэ гэр бүл салт юунаас шалтгаалж байна? Ямар хүчин зүйлүүд байна? Гэр бүл салхаасаа өмнө тэ ингээд шууд ингээд гэр бүл яг салалт гэдэг хэлчих тэр шийдвэр гаргалт яг зөв юм уу гэдэг хэлээ. Сэтгэл зүйн талаас нь ярил одоо араар тавилтын талаар л юм да тийм ээ. Окей. Ойртч би энэ сэдвэр их ярьж ин да яагаад ч мэдэхгүй. Орсон сүүлийн хэдэн подкастууд бол яг энэ гэр бүлийн харилцаа, за тэгээд салалт араар тавилт, сэтгэл хөдлөлийн хувьд ямар хүмүүс илүү түлхүү юм байдаг гэл энэ талаар ер нь түлхүү их ярьж ин аргачихгүй л ахaltaа. Гэр бүл салалт одоо сүүлийн үед нэлээд л их болоод байгаа юм шиг байна, тийм ээ. Тий, ялцчгүй нийгэмд одоо нөө аюулын харга хичээл асуудлуудын нэг нь гэр бүл салалт байгаа тийм шүү дээ. Гэр бүл салалт чинь өөрөө ингээд гэр бүл хүн гэдэг чинь өөрөө нийгмийн эдис байтал тэрийг ингээд одоо хайраар үссэн хүүхдүүдэд өмчрүүлээд тэ ингээд сална гэдэг бол бас надад хайрын санагддаг. Тэгээ би нөгөө хэлэх ер нь одоо дуртай гэх нь одоо хайшин. Тэгээ салах айгу амархан байхгүй юу? Салах амархан. Би өнөөдөр ч гэсэн нөхөртөө айгу ширээ хэрэлтээ салчиж болно тэ. Энийг ингээд хадгалаад аваад үлдэх айгу хэцүү байдаг. Тэ яавал ингээд тэгсч төвчмээрээ магадгүй одоо ингээд нэг бид нар бол сэтгэл зүйчд мэдээд байгаа шүү дээ. За бид нар ингээд шантруул сэтгэл зүйчд хандъя гэд ойлгож байгаа. Тэгээд ямар нэгэн шарх авчаад гэртээ уйлаад магадгүй одоо ир им гэлтгүй одоо ирэх тэ тамхины хэрэглээгээ ихсгээд сууж байгаа хүмүүс ер нь их байдаг. Орлуулаад нөгөө юм шилжүүлэг хийгээл явж л байгаа тэ. За эндээс сэдвэл хоёлаа эхлэе гэх юм бол гэр бүл зохиох гэж байгаа тий шийдвэрээ хараахан гараагүй байгаа болон хоорондоо хэрүүл маргаан үсгчихэд салалтын бас яг юм цэг дээр ирсэн явж байгаа хүмүүс байж иж магадгүй тий энэ тал дээр яриад эхлэвэл илүү зөв юм болов уу гэж бодлоо. Гэр бүл гэд хэлэхээр хамгийн түрүүнд хүний толгойд хариуцлага гэдэг юм орж ирдэг юм шиг байгаа юм. Хариуцлага. Та тэр хүнтэй хамт амьдрна гэж шийдээд хүүхэдтэй болсон ч бай, болоогүй ч бай, гэрэлтийн баталгаа хамт амьдрах шийдвэр гаргаж байгаа бол та хариуцлага ухамсарлаад та насан туршдаа тэр хүнийг сонгоно гэж бодох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл та их нэртэй юм нөхөртэй болчвол танд өөр сонголт байхгүй. Таны үргэлжил хамгийн сайн болон хамгийн муу сонголт чинь тэр байдаг гэсэн үг. Та ямар ч юм дээр тохиолдолд ямар ч зам дээр очсон ерөөсөө гэр бүлийнхаа хань ижлэгээл одоо байнгын давтан өдөр болгон сонгоно л гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Сонгоход юу саадуулж байгаа юм бэ сэтгэл зүйд? Намайг гомдоодог, намайг тоодгүй, намайг халамжилдаггүй, намайг сонсдоггүй, надтай ярьдаггүй, надад юу болсноо хэлдэггүй, надаас илүү найзуудаагаа илүүд тавьдаг, анхны хайраагаа боддог ч гэдэг юм тий. Аюул олон шалтгаанууд гарч ирнэ. Энэ болгон дээр маань дийлэнх хоёр одоо энэ хосыг ингээд дууртаа суулгаад ингээд яриулах гэхээр харилцаа маш их дутагдaltaй гэдэг юм лээ. За та өөрийгөө сайн харилцагч гэж боддог уу? Жишээ зулагч та өөрийгөө юу гэж бодож байна? Би яг өөртөө одоо 100% гэдэг үнэлвэл нэг 60 марталах. Тий, сайн харилцагч бол биш шүү дээ. Тэгсэн чинь сэтгэл судлалт болохоор сайн харилцагч гэж хэнийг хэлэх вэ гэхээр ойлгож сонсгоц хэлнэ. Одоо бид нар шүүхгүйгээр ихэвчлэн дотны хүнтэйгээ байхдаа буюу найзуудтайгаа одоо хань ижилтэйгээ хайртай хүнтэйгээ байх үедээ дотроо хариултаа ингэж бодоо суугаад идэг гинэ.
өөрийнхөө ярих хэлж хүлээгээд байгаа гэсэн. Тэрнээс иш тэр хүнд юу мэдрэгдээд байгаа. Энэ хүн шаналаад байгаа мó, тоогдоогуудээ гомдоллоод байгаа мó, ганцаардаад байгаа мó гэдгийг ойлгохоос илүүтэй буцааж өөрийгөө тайлбарлах текстийг тархин дотроо бодож идэг юм байна. Ингээд үл ойлголцол, намайг сонсдгоо, намайг тоодгоо гэсэн нөгөө гомдлууд нь гарч ирж байна. Тэгэхээр хамгийн түрүүнд хосууд дээр бол харилцаагаа сайжруулах буюу нэгнийг ойлгож сонсох. За ойлгож сонсохдоо ингэж бодоод байгаа юм байна. За идэвхтэй сонсох техник гэж бидний хичээлдэр ордог шүү дээ бакалавр тий. Тэрний байдаг бай тэгэхээр хэлсэн үгийг нь давтаж хэлэх, нүүрлгөө нь харах, толгоогоо дохих, ойлгож гин, мэдэрч гин гэдгийг илэрхийлэхээс ахуулаад тэр хүний мэдэрч байгааг мэдэрч юм бол буцаагаад нөгөө хүндээ 50 байдлыг өгөх байхгүй юу. Тэгээд яг сэтгэл зүйчийг зорж ирж байгаа шалтгаан нь яг тэр юм шиг л байдаг. Одоо бид нарт ингээд гэр бүлийн одоо юм сэтгэл зүйн зөвлөгөөнөөр ашигладаг маш олон техникүүд байдаг, тоглоом байдаг, картууд байдаг, тий суулуулад асуултанд хариулуулад өөрөөсөө нүүрлүүн харуулдаг. Эдгээр бүгдээрээ юу хийгээд байгаа юм бэ гэхээр ерөөсөө л харилцан ойлголцлог бий болох гэдэг. Араар тавилт ч гэсэн зарим хүмүүсийн хувьд сонголт байдаг ч гэсэн заримдаа алдаа хийчихсэн байх тохиолдол байдаг тийм маш олон төрлийн араар тавилтууд угаасаа бид нэр зөндөөл өдөр тутамдаа сонсож байгаа. Тэгэхээр сайн харилцагч байж чадвал гэр бүлийнхаа хөнхөө маргаануудыг маш олон талаар нь шийдвэрлэх боломжтой гэж би хараад идэв. Хоёул араар тавилт гээд жоохон хүн сэдв хүндчлөө тийм энийг ойлоо жоохон лавшруулад ярил араар тавилт гэхээр араар тавьсан хүн, тавилсан хүн хоёр аль аль нь шаргалж идэг баха гэж надад боддог. Тэ ингээд араар нь тавьчаад айгүй сайхан юу ч болоогүй юм шиг явах. Надад бол хэцүү бах. Тэ тэгэхээр мэдээж араар нь тавилсан хүний сэтгэл зүйч гэсэн ямар их хөл ойлгомжтой шүү дээ. Тэ бүхнээ зориулаад, хайрлаад, итгээд, хүндлээд ингэж байгаа хүн ингээд чамайг хуурсан гэдэг мэдрэмж бол юу юунаас илүү аимшигтай байх. Тийм шүү. За араар тавилтыг сэтгэл зүйн болоод би юм ах үед ингээд хоёр англиад ирчихээ тийм. Сэтгэл зүйн араар тавилт гэдэг нь өөр хүнтэй ярих, өөр хүнтэй ямарваа нэгэн зүйлээ хуваалцах, өөр хүнтэй цагийг илүү өнгөрүүлэх, өөр хүнтэй илүү дотн харилцаа үүсгэх, илүү анхаарал халамж тавих, илүү үйлчлэх гэх мэт зүйлүүд дээр гарч ирж байгаа. Ийм үйлдэлүүд хийх болгонд нь хажууд байгаа таны хос тийм маш их ганцаардал, үл тоомсорлолт, хаягдалтын маш олон хэцүү цаг үеийг тэнд ингээд туулаад нөгөө одоо бидний хэлц заншснаар их муухай ааштай, гомдоллогч, хохирогчийн сэтгэл зүйтэй юм болгон дээр ингэж харддаг гэдэг хүн болж хувирдаг. За би мах одоо араар тавилт бол маш ойлгомжтой. Бэлгийн харилцаанд орсон. Давтан урт хугацааных байна уу, ганц удаагийнх байна уу, аль аль нь хэлж байгаа. За араар тавьсан болоод араар тавилсан хоёр хүн хоёулаа маш хэцүү цаг үеийг яг л ижлэхэн төвшөнд мэдэрч явдаг гэж хэлж болно. Араар тавьсан хүн бол харамсдаг, гэмшдэг, юу хийчих вэ гэж боддог. Энэ ингээд бүтэн гэр бүлээ би хагас болгочих уу да, би харилцаандаа сэв оруулчих уу да ч гэдэг юм. Эсвэргээрээ сэтгэл зүйн одоо асуудалтай буюу те psychopath-ууд за эсвэл одоо pedofil бие хүмүүс эсвэл бэлгийн гач зан үйлтэй хүмүүс бол харамсахгүй байж болох юм. Би үүн дээр зөвхөн эрүүл харилцаатай гэр бүлийн дараар тавьсан шалтгаануудыг ярьж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр араар тавьсан хүн өөрийгөө уучлах чадахгүйгээсээ болоод инстинктээрээ өөрийгөө их өмөрдгөл юм байна л да. Чамайг ийм болохоор тэгсэн, чи тийм болохоор ингэсэн. Яг цаашаа асуудлыг ухаад үзэх юм бол тэр хүнд ч гэсэн хүндлэгдэх, тий өөрийг нь ойлгож байгаа мэдрэмжийг авах, өөрөөсөө нас бага залуу хүнээр ингэж ямар хэцүү байгаа юм бэ гэж одоо өрөвдүүлэгч гэдэг юм уу тийм сэтгэл зүйн хэрэгцээнүүд мэрсээр гарч ирдэг бол араар тавилсан хүн бол маш олон буруу ойлголт нь юу гэдэг вэ гэхээр намайг таргалцсан гэдэг гिचчих. Эсвэл намайг арай царай муутай гэдэг гिचчих. Эсвэл намайг одоо юу гэдэг боловсралгүй гэдэг гिचсэн байж гэдэг юм уу тий. Гэтэл тэр та хоёр гэр бүл болтлоо тодорхой хэмжээнд үргэсэн л байлгүй дээ. Нэгэндээ хайртай болол хамт амьдэрсэн байлгүй дээ. Тэгэхээр таны гоё сайханд, таны сайн сайхан байдал татагдсан хүн таныг жоохон ингээд төрөд нэг жоохон таргалцна гэж юм уу те. Эсвэл одоо гэртээ хүүхдээ хараад, ирчүүд ч гэсэн хүүхдээ хараад ирэхээр таргалдсан шүү дээ. Эхнэрийнхээ хажуу те. Ингэсэн байлаа гэж тэр хүмүүс тийм сонголтыг хийхгүй баха. Арай өөр сэтгэл зүйн шалтгаанууд байж болтгүй юм шиг яг одоо энэ практик дээр айгүй их ажиглагдчихж байгаа. Тэгэхээр намайг надаас доордуулчлаа, надаас дээрдүүлчлээ гэдэг хүчин зүйлсүүд дээр анхаарснаас
та тэр гэр бүлийн харилцаа авч үлдмээр байгаа мó гүм үү гэдэгт тэрийг төвлөрөх нь илүү зөв гэж боддог. Тэгээ нөгөө би энэ дээр ингэж хэлэх дуртай. Шийдвэр гаргах гэж битгий яраарэ. Хүний шийдвэр өдөр болгон өөрчлөгддөг шүү дээ. Би өнөөдөр матча умаар гэж маргааш кофе умаар санагдаж болно. Хошонгоор хэлээд 1 минутын өмнөх би одоогийн би хоёр шал өөр гэж хүмүүс хэлдэг шүү дээ. Тэгэхээр шийдвэр бол хизээж өөрчлөгддөг. Би одоо салах уу байх уу ч юм уу те энэ намайг хуурчлаа одоо би энэс яаж өшөөгөө авах уу ч гэдэг юм уу те эсвэл яаж тэр нөгөө энэ миний гэр бүлийг ингэж хагасалсан хүнийг очиж ингэж тамлах вэ ч гэдэг юм уу те ийм олон гадны хүчин зүйлсүүд дээр төвлөрснөөс хэсэг зур өөрийгөө ойлгох сонсох гэр бүлийн харилцаагаа авч үлдэхүүгүй юу гэдэг зүйлсийг илүү бодож төвлөрсөн дээр энэ дээр бол яг яалтчгүй мэрэгжлийн хүн дээр хоёр хөлөөр очих нь хамгийн зөв сонголт байдаг. Гэхдээ хийзээч яг энэ цаг үед байгаа хүмүүс сэтгэл зүйч дээр очдоггүй л дээ. Үжээ өнгөрцөн 3 4 дугаар шатн дээр очичоод одоо би яах вэ гэдэг нэг сонсож байна. Тэ нөгөө гадаад үзмж чинь нөлөөлдөггүй шүү. Таны төрсөн нөлөөлөг байх гэдэг үг олон бүсгүүчүүд бас нэг юм бодогдуулах байх. Тэгэхээр нөгөө анхнаасаа уг нь бол гэр бүл чинь одоо бид хоёр нэг баг гэдэг нь тэргээ бодчихвол те өрсөлдөгч биш ингээд ярилцахтаа ч гэсэн яагаад нөгөө ярилцах чадахгүй байгаа гэхээр бид чинь биенийхэн дэгэрмэн гарах гэдэг чинь ингээд давах гад үгүй гэд мэдээж тэр чинь харилцааны асуудал ярихаар нөгөө би эндээ гомдлол ярьдаг шүү дээ тэр үед чи тэгсэн болохоор тэгээд тэгэхээр чинь үгүй гэдэг хүн чинь нэг юм сүргээд орж ирдэг шүү дээ те тэгэхээр яг хуу одоо нэг өдөө настай өндөрлөг дээрээс минийхэр бол нөгөө яг хөө нэг одоо бид хоёр нэг гэр бүл нэг баг шүү. Бид хоёр өрсөлдөгч биш шүү, тэ. Өрсөлдөгч ингээд тэр тэнцээ сууж байгаа тэр нөхөр таны өрсөлдөгч болохоос биш. Энчээ сууж байгаа таны хань, таны гэргий, тэ. Таны одоо нөхөр чинь таны өрсөлдөгч биш шүү. Бид хоёр нэг баг шүү гэдгийг л ойлгочихлоос зүгээр юм шиг санагдаад байдаг. Тийм нэг юм шаарлахалтай ингээд нэг төр дараад тэ. Үнэхээр яг тэгэхээр чи нөгөө нэг эргээл нэг өөрийгөө ойлгох болж эхэлж байгаа. Тэ өөрийгөө ойлгоогүй ч хажуудгаа ойлгох бас хэцүү байна. Тий энэ дээр жижигхэн ойлголт өгөхөд нөгөө эрэгтэй эмэгтэй хүмүүсийн баруун зүүн тархийг холбдог тэр голын нэрийн суудсан одоо бүдүүн нэрийн нараа ялгаатай л байдаг юм лээ. Эмэгтэй хүмүүсийнх их бүдүүн байдаг учраас хөссөн үедээ баруун зүүн тархиа зэрэг ажиллуулж чаддаг гинэ. А эрэгтэй хүмүүсийнх нарийнхан байдаг учраас нэг юмдаа төвлөрчүүл зөвхөн нөгөө зүйлээ л ингээд төвлөрч идэг. За жишээ эхнэр тийм тоолоо игээд хүүхдээ хараад хажуугаар нь нөхрийн үзэж байгаа хөл бөмбөгийг хамт үзээд тэгингээ 7 хоногийн дараа ханаа би нэг тийшээ явна шүү чи хүүхдээ хараа шүү гэхэд нөхөр тэнд юмаа үзэнгээ заал гэж байгаа. Яа тэгэхээр эхнэрүүдийн юм хэлээд ер нь ихэнхдээ амын дагуулдаг юм. 7 хоногийн дараа за би ингэж яманд явах гээд бэлдээл хийсэн жил. Гүн чи хайчих нэг болоо хэлдэг. Би өөрөө чамд хэлээ үсттэй. Хизээ. Нөхөнд. Тэгээ ингээл чи намайг сонсдгоо, ойлгодгоо, миний юу ярьж байгааг тоодгоо гэл ингээл нөгөө явган ирүүл ингээд орж ирж байна. Тэгэхээр эмэгтэйчүүд бид нэг амар сайн ойлгоод ш. За сарын тэмдэгний ирэх байгаа юм бол цаатны чи сэтгэл санаа тавгүй байгаа юм байна те. Гэт ойлгодог шиг адилхан эрэгтэйчүүдээ ч гэсэн эдгээр чинь нэг юм төвлөрсөн байх үедээ хажууд нь ингээд хэлж байгаа юм чихнийхээ хажуугаар өнгөрүүлчихдээ шүү. Тэгэхээр яг ингээд яаж чаад за хөө гэнэ өөрлөгөө харуулж байгаа те. Би тэгнэ. Ингээд ярьчвал нэг ясандаа энэ хүн чинь эрэгтэй энэ хүн чинь эмэгтэй гэдгээ маш сайн ойлгочвол бас нэг хэрүүлийн одоо эхлэл бол тэнд ингээд байхгүй болж байгаа байхгүй. Их жижигхэн энгийн юм дээр. Сахилгуудч хэлэхэд бол нөгөө зөвшөөрөхгүй юм нь бол тэгүүлээд хэлчихвэл бас амар л юм байна те. Зөвшөөрөхгүйг нь мэдчихэж байгаа юм яг. Тийм. Яг үнэ. За тэгвэл ингээд хоёлоо нөгөө өөрийгөө ойлгох хоёлоо эхнээс ядвч нөгөө өөрийгөө хайрлах гэж ярьжсэн. Өөрийгөө ойлгох тал дээр яаж одоо эмэгтэйчүүд маань ажилламаар юм бэ те. Минийхаар бол ингээд одоо ингээд өөрөө ингээд сэтгэл зүйч болохоос өмнө бол үнэхээр өөрийгөө ойлгохгүй жээ. Өөрийгөө ойлгохгүй болохоор хүн хажуудаа мэдээж ойлгохгүй. Тэгээ энэ тал дээр зөвлөгөө өгч харилцаа. Өөрийгөө ойлгуулж сурах хэрэгтэй. Жишээлбэл ярилцахдаа чи тэдэнд ингэж яваад ингэж ирсэн болохоор би яг одоо ууртай байна биш. Чамайг ийм үйлдэлүүд гаргах үед надад ийм мэдрэмжүүд төрдөг гэдэг мэдрэмжүүдээ илэрхийлэх хэрэгтэй. Би чамд гомдсон байна. Би чамайг хүлээсэн байна. Би чамайг амлалтандаа хүрээсэй гэж хүссэн байна. Чамайг санаж байгаа гэж бодсон. Надад ингээд чиний хийсэн энэ үйлдэлүүд чинь намайг өвтгөж байна. За өөрөөр хэлбэл бид нэр ингэдэг штэ.
гадаа бүдэрч яваад гүйж явж байгаад бид нар чулуун дээр бүдэрч унах үедээ өвдөлтөндөө л төвлөрдөг тий өвдөгнийхөө өвдөлтөнд ямар их өвдөж байна гэж. Тэрнээс иш бид нар нөгөө утас цүнхээ хаан тавилаа, би хаан байгаа билээ, би бушуухан босох ёстой, намаа хин нэгэн татаад босгооч гэд ийм бодохгүй өвдөлтөө л бодож идэг. Яг үүнтэй адилхан тэр нөгөө гомдсон, ганцаарцсан, шархалсан, гунигэлсэн байгаа үе дээрээ бид нар сэтгэл өвдөжчихсөн учраас нөгөө өвдөлтөө ихсээ илэрхийлж өгөх хэрэгтэй нөгөө хүндээ. Би ингээд өвдөөд байна. Ингээр хэлэх юм бол би сая ингээ бүдрээд унцсан учраас миний өвдөг шалбарцсан гэж тайлбарладагтай адилхан би чамайг ингэж бодсон учраас би ингэсэн байна. Би чамд ингээ өөрийгөө ойлгуулж гин, би чамд ойлгуулахыг хичээж гин мэдрэмжээ илэрхийлж сурах хэрэгтэй дэргэд байгаа хүндээ. Тэгээ уурсан юм хөрөөрлөөгүй. Чи яа дуугаар зихэр яа тий. Чи ингээ тайлбарлаад өгч болох вэ би хүсэхгүй байна гэх. Ингэхэр чинь яаж дэргэд байгаа юм чинь таныг ойлгох юм далтыг хардаг далай лам биш тийм ээ мэдхгүй шүү дээ. Үнэхээр л тэр хүн мэдхгүй байгаа. Тэгэл ахаал нөөл томсорлолт. Ахаал энэ угаасаа ярилцаад ч нэмэргүй угаасаа ингээд амар нэг ярихад төвхтэй хүн. Тэрний оронд чимээг байцсан дэр маш олон асуудлуудыг давхарлаад буюу өөрийнхөө сөрөг бүх мэдээллүүдийг ингээд далтлаад нуугаад ингээд сайхан хавд арчгаар нөгөө дүүр чинь хизээ нэгэн цагт савнаасаа халаад нэг үдшгүй муухай ааштай авиртай нэг юм гинт өөрчлөгдсөн юм шигээр тийм болж хувирах гэдэг. Тэгэхээр өөрийгөө ойлгоно гэдг нь эхлээд мэдрэмжээ танихаас эхэлж байгаа. Хүний хамгийн хүчтэй сэтгэл хөдлөл чинь нөгөө уур гэдэг шүү дээ. Тэ уурсандаа гомддог, уурсандаа уйлдаг, уурсандаа шаарлахдаг. Тэгээд яг тэр сэтгэл хөдлөлүүдээ их сайн анзаарах хэрэгтэй. Сая би юунд ингэтлээ бүх юм доо. Би юутай асацած би одоо юм холбоо амаар л хийгээд байна. Би өөрийнхөө ямар гомдлыг юу руу шилжүүлээд байна. Юуг юутай орлуулад байгаа юм тий. Тэгээ стресстэй байгаа хүчин зүйл нь эхлээд юу юм бэ гэд өөрөөсөө асуух хэрэгтэй. Тэгэхгүй таныг хамгийн сайн найз чинь бол мэдхгүй таныг таал мэднэ. Таныг ээж аав чинь яг үнэндээ мэдхгүй өсгсөн болохоос хүмүүжлэг чинь тархин дотор чинь ороод хийчихээг байхгүй юу. Тэгэхээр өөрийгөө ойлгохын тулд эхлээд өөрөөсөө асуулт асууж ярих хэрэгтэй. Ингээд бас л магадгүй манай мэрэгжилтэнгүүд тэдэнд илүү их тусалт юм шиг. Хүнийг нөгөө шүүмжгүйгээр яг өөрийнх нь мэдэрч байгаа мэдрэмжийг авч сонсон гэдэг чинь ямар хэцүү ажил вэ те. Хэцүү шүү дээ. Хүн дандаа л дотроо бодож идэв шүү дээ. За одоо ингэж хариулна да. Энэ яг өөрийнхөө туршлагатай дандаа ингэ холбож боддог юм байна л да. Би ч гэсэн яг тэр үед тэгжсэн. Тэр үед тэгж надад мэдрэгжсэн. Одоо энэ тэгвэл ингэ хэлчихье да гэд. Тэр хүнийхээ мэдрэмжийг сонсохгүйгээр ерөөсөө дандаа л өөрийнхөө хариултыг бэлтжиж идэг. Чи ямар тэнэг юм бэ? Чамд одоо дутуу юм юу байна вэ? Ийм гоё хөөрхөн эмэгтэй чи яагаад ингэж байгаа гэлтэй. Ингээд тийм өгнүүдийг хэлэхэд маш их амархан. Тэгээд хизээш дотны найзтайгаа нэг шил арих уух, сэтгэл зүйчтэй нэг цаг ярилцах хоёр хоорондоо адилхан байх ямар ч боломжгүй. Энэ бол цэвэр та өөрийгөө ойлгуулж гин, өөрийгөө мэдэрч гин, асуултанд хариулахдаа өөрийгөө бас давхар сэтгэл хөдлөл мэдрэмжүүдэд таньж идэг үе нэг байхгүй. Тэгэхээр хин нэгнээс өөрийгөө асуух биш өөрөөсөө өөрийгөө асуух нь л хамгийн тохиромжтой гэж хэлнэ. Тэгээ санал яг нэг ингээд одоо акцент өгөөд те ингээд юун дээр ингээд яг чочроод байгаагаа эргэл нэг юм хөвчмөр те. За би сая юун дээр ингээд уралчуу. Тэ юун дээр ингээд би ингээд удаан урлаад байна. Энэ тэгвэл миний яг одоо ямар дурсамжтай юутай холбоотой гэж болох уу гэд те. Тэрнтэй санал нэг байна уу сэтгэл зүйч ажил гэснээс нэг сонин болгоод инээдтэй мархад манай ингээ нэг банд ангийнхаа нэг бүш ажлынхаа нэг залуутай ирээд тэгээд гисэн чи ингээд өгшөө би чинь ажиллаж айгүй амархан гэж бодсон чи ямар юугүй гэдэг юм бэ миний ингээд пульс хардагч пульс 100 муу гарсан бүр ингээд хамаг бие минь ингээд салхалцсан бүр ингээд чи бүр ингээд би амар тохиолцсон гоц яа тэгээ би нөгөөтгөө ингээд чатаар ингээд тавьшрууллаа за одоо өгшөө ингээд амьсгалаа гэд нөгөөтгөө ингээд тавьшрууллаа газардуулахад ингээд яг газар дээр ингээд чатаар нэг битгээрч хоолоо учраас чатаар нөгөөтгөө газардуулах хэлээ тэгэхээр нэг сэтгэл зүйчийн ажил ингээд хүмүүс айгу амархан гэл ингээд яриад тэнэг бол ингээд зөвлөө явчихдаг гэж боддог. Гэтэл энэ чинь шал өөр шинжлэх ухаан шал өөр асуудал гэдэг шүү дээ. Тийм шүү. Тэ. Түрүү ингэж асууна гэж бодчихсон. Нөгөө эмэгтэйчүүд яг ингээд болсон болоогүй яг
Ер нь бол одоо би өөрөө ч гэсэн яг тийм хүн ингээл нэг юм нээлттэй юм шиг царилж аваад яг нөгөө нэг ингээд савлуу нөгөө нэг муу мухай юмнуудаа хийгээд идэг төрлийнх нь. Гэхдээ нэг худлаач гэсэн ингээл нэг эмоцоо гаргацдаг. Эрэгтэй хүмүүс гэтэл чинь нөгөө нэг ялангуяа нөгөө бидний үеийнхэн чинь тий нөгөө ярьдгаар эрэгтэй хүн бол нэг юм чалж чадахгүй ээжээ. Тий нэг юм уул шиг намтай бай тий энэ нэг 10 хэлжээл би нэг үг хариулъя гэл нэг тэгдэг штеп. Тэгээд нөгөө илэрхийлэхдээ айгу хэцүүгээр илэрхийлэгдэн тий тесэрж илэрхийлэгдэн. Тэгэхээр ингээд нөгөө эрэгтэйчүүдийг яриулах талаас нь зөвлөгөө өгвөл яавал тий одоо ингээд нэрэл ингээд мэдрэмжээ ингээд илэрхийлчлээ тий. Эмэгтэйчүүд бол ингээд ийм болохоор би нэг сайн ч яриа ягаад ч нэг эмэгтэй хүн төлөө тохиромжтой биш санагдаад эрэгтэй хүн өөрийгөө ойлгуулахдаа яаж ойлгуулвал бас зүгээр тэр чинь тэгээ өөр юм бас л сэтгэл зүрхтэй амтан байгаа даа шүү дээ. Тэглүү бас адилхан хүн шүү дээ. Тэгэхээр нөгөө хүмүүс ч эрэгтэй хүн гэхэр нэг юм тусдаа, эмэгтэй хүн гэхэр нэг юм тусдаа аваад байдаг тийм. Одоо маш олон хүмүүс л хэлдэг л дээ. Манай энэ ярихгүй, манай энэ очихгүй. Манай нөхөртэй хэлбэл барыг наа чи барыг сэтгэл зүйч гэхгүй. Барыг нэг одоо нэг тийм уг нь тусдаа салбар шинжлэх ухаан байгаад хаад нэг юм шашин шүтлэг шиг авч үзгээд байдаг. Үеуд их цөөнгөө байна л та. Тэнгүүд үгүй бүр хамгийн эсэргээрээ байдаг. Эрэгтэйчүүд илүү их өөрийг нь ойлгож байгаа үед сэтгэл зүрхээ нээж уудалж ярьж идэг. Зарим эрэгтэй хүмүүс ингээд онлайнаар зөвлөгөө авч явахдаа машиныхаа гараашнд гэрийнхаа гадаадд байдаг хүмүүс ингээд байшингийнхаа дээвэр дээр балкон дээр гэл хөдөө орон нутаг болон одоо гадаадаас олдож байгаа эрэгтэй хүмүүст уйлдаг байхгүй юу? Тэгэд миний эхнэр намайг ингээд нэг ганцхан цаг сонсдогч болоосаа гэж байна. Тэгээд эрэгтэй хүн, эмэгтэй хүн гэж ялгахаас, гендрийн одоо ялгаа гаргахаас илүүтэй тэр зүрх сэтгэл тэр мах бод одоо энэ гэр бүлийг зохиож байгаа үед 50-50% л байна штэ яаж ч утсан. Хоёр талаасаа хамтдаа хичээж зүтгэж байж л тэр харилцаа хамгийн амжилттай эрүүл харилцаа болно гэхээс нэг нь 60% нөгөөх нь 40% байвал тэгээд бүтэхгүй байхгүй юу. Нөгөө 60% хичээл зүтгэл гаргаад байгаа нь тэгээл чаваас ядраал юм. Тэгээд тисэж хажууд нь ингээл нөгөө үнэ харагдаж байгаа. Тэгээд хизээч эргэж харахгүйгээр явдаг байхгүй юу. Тэгээд хизээч тайлбар хэлдэг энэ дээрээ. Чамд тэгсэн болохоор гэж юу ч хэлэхгүйгээр яг ингээд энэ хүнийг ухаарах бахтай ойлгох бахтай хизээ нэгэн цагт ингээд навыг дэмжих бахтай гэж хүлээж байгаа. Тэг эргэж харахгүйгээр тэрдэг штэ ингээд явчихдаг. Тэгэхээр эрэгтэйчүүд ярьдаггүй биш ярьдаг. Хамгийн их өөрийгөө илэрхийлж чаддаг хүмүүс чи эрэгтэй хүмүүс байдаг. Зүгээр жоохон логик сэтгэлгээ нутраад өгч хэрэгтэй. Өөрөөс нь ямар ч хариуцлага, өөрөөс нь ямар ч тийм нөгөө юм чи эрэгтэй хүн шүү гэдэг нэг юм тохохгүйгээр яг л ингээд тэнцүү үүдүүдөөсөө харж байгаа даяг цай хувааж ууж агаад суухад ингээд ярьдаг байхгүй юу? Юу мэдэрч байна, юу харагдаж байна, юу руу зорж байна, юу хэцүү байна, ямар цаг үед хамгийн их ганцаардаж байна гэдэг нь цаашлаад ухамсартай эсвэл ухамсарын өмнөх хэсэг тэгээд ухамсаргүй хэсэг рүү ингээд баг багаар ингээд аваачдаг шиг яг тэгээд асуугаад байхад нэг тийм байна, ийм байна, ингэх гэж байна, тэгэх гэж байна. Тэгээд эрэгтэй хүмүүсийн хариултыг ингээд дуустал сонсох хэрэгтэй. Яриад эхлээд оршил явж итл би чи тэгээд тэгсэн яах гээд байгаа. Гэт ингээ ороод ирчихээр нөгөө нөхцөлтэй юм чинь болоод эхэлж байгаа шүү дээ. Би чи тэгээд эр хүн юм бол наатаа тисэж, эр хүн юм бол надад хайртай гэдэг батлаатгаач. Чи гэдэг тэрний их нэрийг харж ийн гадаадд байгаа хүүхнүүдийг хар. Би өстө харин чамаас юм нэхээгүй шүү ч гэдэг юм те. Тэгээд энэ дээр бас нэг юм соёлын онцлог хүртэл гарч ирнэ. Тэгээд нөгөө төвд хүмүүс үгийн шийдээр хятад хүмүүс зоосны нөхөр монгол хүмүүс амны бэлгээр гэж ярьдаг. Тэгэхээр бид нэр өөрсдөө дандаа сайн сайхан зөв зүрцсэн үгнүүдийг ашиглаж эрт дээр үеэсээ гэр бүл болоод энэ ёс заншил уламжлалууд маань бүгдээрээ л ингээд дандаа нэг ерөөсөн сайн сайхныг бэлгэцсэн тэ ийм олон үгсийг ашиглаж өвөг буудалд ийдс маань ингээд тийм байсаар ирсэн. Тэгэхээр нөгөө тэрийг хар, энийг хар гэж бусад орны хүмүүстэй өөрийгөө харьцуулах, эсвэл ингээд дорж байгаа их нэртэй өөрийгөө харьцуулах тий. Батагийн их нэрээ батагийн хийж байгаа ажлыг одоо нөхрийнхээ хийдэг ажилтай харьцуулах гэх мэт ингээд дандаа нэг юм
өлөм зан гаргаад байх юм бол таны гэр бүл хизээч аз жаргалтай байхгүй. Байгаадаа та юунд ч ханахгүй байгаа байхгүй юу? Тэгэл чаавс на хажууд байгаа эрэгтэй хүн чинь би чадахгүй байна, би бүтэхгүй байна, би муу ирэх хүн юм байна гэсээр агаал архит арс их уудаг, уйлах ирэхгүй болсон байдаг. Тэгээ нэг л мэдхэд юу ч ярихгүй тамхиад татаад хөмсгөө зангитаа суудаг нөө юм югзөр ашигтай хүн болоод хувирчихдаг. Тэгэхээр тийм болохоос нь өмнө л ингээд одоо чи хамаагүй либерал нийгэмд орж ирж байна те харьцангуй ингээд эр хүн тийм байх хэрэгтэй гэдэг тэр цол гуншингаас нь ингээд харьцангуй бид нэр чөлөөлж эхэлж байна шүү дээ эрэгтэй хүн ч гэсэн хүн гээл тэгэхээр ярилцахтаа ч тэр гендрийн ялгааг гаргахгүйгээр ингээд яг л дуустал сонсдог байх хэрэгтэй гэж юм. Зоосны нөхөр гэдэг яг мартагдчихсан сэдв орж ирж байна. Одоо ингээд гэр бүлт ч одоо нууц биш шүү дээ бид нар чинь яг хуу нэг тийм хөгжингүү ч илүү нэг тийм оронд амьдарч байгаа шүү дээ тийм. Тэгэхээр одоо өөрөө санхүүгээ ингээд юм барьдаг тийм. Өөрөө ингээд одоо илүү их одоо орлого гэртээ оруулж ирдэг нэг тийм даан болцнод хэд хэдэн найзууд охтууд бол бай тийм. Тэр нөхөр бол тэнцээ нэг юм гэр үйлчлэгч тийм. Цалингу эсэргээрээ бас ингээд би олж ирж байгаа юм чинь гэсэн нэг тийм байгалийнхаа хуулиар одоо нэг 10 жил 20 жил амьдэрсний дараа нөгөө санхүүгээ одоо барьж байгаа илүү их орлого олж байгаа тэр гэр бүлд ир юм хүүснээс үл хамааран арай нэг юм дөдгөр байгаа тоххой. Энэ тал дээр юу гэж? Санхүүгийн хувьд дээр миний одоо үзэл бодол бол тэнцвэртэй байх хэрэгтэй гэдгийг илүү дэмждэг. За яагаад гэхээр хин хин нь ер нь карьераа алдах эсгүй хин хин нь бас яг ингээд ямар нэг юм золиослохгүйгээр харилцан нэгээ дэмждэг нэг нэгэндээ цагийг гаргаж өгдөг харилцан тэрийг ингээд юм тэнцвэртэй байх хэрэгтэй гэж үздэг. За өөрөө яагаад одоо ийм өөрөөсөө арай цалингийн хувьд бага орлоготой карьерийн хувьд арай нэг доогуур тэгээд нэг юм оюун санаа болоод юм сэтгэл зүйн хөгжлийн хувьд арай яагаад юм доогор хүмүүсийг сонгож байгаа вэ гэдг нь магадгүй бие хүн хувь хүний өөрийнх нь гэр бүлийг одоо авч үзэх үзэл бодол байж магадгүй. Тэрнээс биш энэ тал дээр яг нөгөө одоо та хоёр тэг ингэ гэдэг бол гарцсан байхгүй юу? Анхнаасаа тэр хоёр тимигээ мэдлцээд хоорондоо майчлаад суучихсан. Яг баг. Тэгэхээр нөгөө мэдсээр үжээ суучаад одоо энийг яаж засах вэ гэдэг байгаа байхгүй. Тэгэхгүй анхнаасаа тийм байсан шүү дээ. Ингээ таны сонголт байхгүй юу. Тэгэхээр энэ бол ялцчгүй тэр нөгөө гэр бүлийг одоо авсан сэтгэл зүйн шарах эсвэл хүмүүжил байж болно. Тэр гэр бүл анхнаасаа эмгтээчүүд нь жоохон power те хүчтэй ингээд нэг юм эмгтээ хүн хатуу ухаан болоод одоо бие махбод оюун санаа эд хөрөнгөөр гэр бүл авч явах ёстой гэж үздэг юм феминист одоо үзэл давмгаалсан гэр бүлийн соёлтой хүмүүс байж болно. Эсвэл маш муухай хүчээр хилэлт донд үсцэн. Тэгээ эмэгтэй хүн юу ч байх юм бол ингэж зовж амьдрах юм байна. Тэгэхээр чи заавал эрэгтэй хүнээс илүү байх ёстой шүү гэдэг үгийг их сонсчоод заавал өөрөөсөө нэг бүх зүйлээрээ яг нэг алхмаар дутуу хүнийг хажуудаа авчираад ингэ байлгаад байдаг гэж бол энэ нөгөө хайр гэхээс илүүтэй сэтгэл зүйн ямар нэг юм нөхсөн харилцаа байж болох юм. Тэгээ яалтчгүй бие хүний сонголт байхгүй юу? Харин нэг тэнцүү эхэлчээд ингээд зөрүүтэй болчихсон бол энэ та жоохон балансыг алдаад байна уу да. Энэ дээрээ ингээд санхүүгийн хувьд ингээд магадгүй одоо гэр бүлийнхаа санхүүг яаж зохицуулах вэ гэдэг тийм зөвлөгөөг авсан энэ дээр энэ бол сэтгэл зүйн хэс илүүтэй. Одоо гэр бүлд чинь бүхэл бүтэн комплекс юм шүү дээ тий. Хууль эрхцэн хүрээнд ярьж болж гин, хүүхд хамгааллын тухай ярьж болж гин, сэтгэл зүйн хувьд ярьж болж гин. За тэгээ санхүүгийн хувьд за мөн гэр бүл төлөвлөлт гэдэг нөгөө юм карьер төлөвлөлт тий хүний хөгжлийн тухай ярьдаг хүмүүс. За тэгээ нөгөө гоо зүйн талаар одоо мэрэгчлэнгөөсөө зөвлөгөө авч явж гин. Тэр одоо эмэгтэй хүний, эрэгтэй хүний таны эхнэрийн нөхрийн чинь ингээд зан үйл хандлага нь арай өөр болж танд анзаарагдсан бол энд маш олон шалтгаанууд байж болно. Эхлээд тэрднийхээ талаар тодруулж энэ харилцаа цаашдаа амжилттай болгохын тулд юу хийх ёстой вэ гэдгээ бодсон дээр. За энгийнээр хэлэх юм бол бид нэр үргэлж ямар нэгэн зүйл дээр өсч хөгжиж дэвшиж жил болгон нас актагтай адилхан албан тушаалаа хичээж тэ нас нэмэгтэй илүү одоо амьдралын тухай мэдлэгтэй болж ийж боловсралтай болж ийж ямар нэгэн байдлаар бид нэр өсч зүйл рүүгээ л тэмүүлж идэг. Яг энэтэй адилхан харилцаач гэсэн үргэлжил дэшээ тэмүүлүүлэх хэрэгтэй. Гэл анх энэ одоо охин байгаагүй юм. Гэл ерөөсө хамт амьдрал хэлсэн ч үсээ боогол базаад эхэлсэн гэл тээ. Анх наа чи энэ залуу байгаагүй өстэй надад
миний араас та хон шиг гүдэг байлаа. Одоо л болчиход байгаа юм л тий. Яагаад болсон бэ? Өдөр болгон бид нөгөө л нэг байдаг сайхан аштайгаа, нөгөө л нэг байдаг гуалаг биетэйгээ, нөгөө л нэг байдаг хардаг нөгөө юм ядрахгүй харцтайгаа байна гэж байхгүй шүү дээ тий. Цаг хугацаа өнгөрөхийн хэрээр тэр чи ингээ хуучирч байгаа. Тэгээ хуучирсан бол одоо өнгөлж тордоо арчаа бид нар өсөж хөгжихийн төлөө биднээс хөдөлмөр шаарддаг, цаг хугацаа шаарддаг, мөнгө төгрөг шаарддаг. Үүнтэй адилхан харилцаан дээр бас хичээл зүтгэл шаарднаа. Танаас төсвөр төвчээр шаарднаа. Хэцүү байсан ч гэсэн тэр харилцаа чинь гэр бүл болцсон л бол хариуцлага ухамсарлаад сонс тий хүсэж байгаа зүйлийг төвч дараа нь би бас энийг хийн гэдгээ ингээд тэнцүү байлгах хэрэгтэй. Ингэжж тэр эрэгтэйч тэр эмэгтэйч тэр гэр бүлийнхаа хүрээнд илүү хариуцлага илүү мэдрэн тэгээд гэр бүлтэй болсонд нь ямар зөв хүнийг би сонгоовэ? Яасан сайхан хүнтэй би суугаавэ гэж бодтол нь аль нь байх хэрэгтэй. Тэгвэл энэ нь яг 50-50% хичээл зүтгэлээр байна уу гэхээс хизээж дан ганц та тэнд ганцаараа хүүхэд гаргах шийдвэрийг гаргалаа гэд тэр хүн тэр тэгцэгтэй зогсоорлох байхгүй юу? Тэгээс нэг рүү ирүүлэхийн тулд тэр хүний сонирхлыг, хайрыг, халамжийг тэр ингээд ийм энэ гэр бүл чинь чамд үнцэнтэй, чиний босгосон, чиний үүсгэсэн, чиний өдий хүртэл арчиж торцсон гэр бүл шүү гэдгийг ухааруулах нь хамгийн чухал. Нөгөө талдаа энэ ирэх байгаа хүн ч гэсэн энэ чинь нэрээ минийх шүү дээ, би энэ дээр бас хичээх хэрэгтэй шүү дээ гэдэг зүйлийг аль нь ухамсарласан байх хэрэгтэй. Тэгэхгүй ингээд тийм кейсүүд нэрээ л айгүй зөндөө байна. Facebook-ийн группүүд дээр гэл нөгөө нэрээ нууцлаад бичсэн ийм цагтлуудаас ингээд уншихад манай нөхөр араар тавьчлаа. Одоо энийг яаж болиулах вэ? Гэтэл араар тавьсан нь тэр гэсэн тэр хүн араар тавьтлаа л бас дотроо маш олон үе шатуудыг давж байгаа шүү дээ, тий. Заавалгүй дээ. Нөө ганцаараа баймаар байна. Гэртээ ормооргүй байна. Гэртээ байснаас ажил дээр байсан нь илүү дээр байна. Тэр хүн ч гэсэн хариуцлагаас ингэ зүхтаад байгаа байхгүй юу? Ялгаагүй. Тэгэхээр энэ дээр зүгээр их сайн ярилцах, их сайн ойлголцох, их сайн харилцаагаа цаашаа илүү гэд нэг шат ахиулах гэдэг дээр л төвлөрөх хэрэгтэй. Тэрнээс биш хүүхэд гаргалаа гэдээ бол хизээж харилцаа сайжирсан нэг ч сайхан кейс би сонсож байгаагүй. Яг хоо гэр бүлийн гишүүний тоо нэмэх аз жаргал үнэхээр сайн сайханд бол гэхдээ хоёулаа хүсэж байгаа тохиолдол тахгүй юу? Нэг нь ганцаараа хүсээд тэнд гаргачвал энэ маш юм тэнцвэргүй харилцаа болж эхэлнэ. Тэр тийм ч аз жаргалтай санагдахгүй. Дахиад би энэ эмэгтэй хүнийг 2 жил нөгөө сэтгэл готролтой дэвчиж те ингээд нэг юм уйлсан дуулсан чи ажиллаа хийдэг би ажилгүй нийгмийн харилцаанаас хол байгаа гэдэг юм сонсох болоо бурхан мэн гэж бодно. Тэр шүү дээ яг үү. Тийм гэхдээ эсвэргээрээ яг хоёулаа дахиад хүүхдтэй болохоор төлөвлөөд хүсээд те тэр хариуцлагаа ухамсарлаад мөнгө төгрөг санхүү карьерийн хувь тогтвортой болчоод тэр гэр бүл дахиад нэг юм шинэ гишүүн мэдлэх гэж байна гэдэг мэдээ бол юутай ч харьцуулшгүй хамгийн аз жаргалтай хамгийн мартагдашгүй мэдээ байна. Гэхдээ дан ганц нэгнийхэн шийдвэрээр бол энэ бүр хамгийн буруу сонголт гэж байна. Тэгээд цэрэг цагдаагийн бас гэр бүлийн хүмүүс байдаг ингээ нөгөө одоо зарим тохиолдолд орой илч тэгээд жижүүртэй үеүүд нь тэгээд тэднэрс байнгын нөгөө бэлэн байдалд ажиллаж идэг хүмүүсийн сэтгэл зүй юм чангал байд юм байна л да. Яг роботчиг ажил дээрээ байх үедээ бол ямар сэтгэл хөдлөл өрөвдөх сэтгэл хүн чанар хүнлэг сэтгэлээ бараг түр хоошин тавьж байгаа. Тэгээд улсад одоо ингээд тангараа өргөцсөн бол яг тэр ажлынхаа төлөө ингэж явж идэг юм лээ. Тэгэхээр угаасаа амар юм хэцүү нөхцөл байдалтай байгаа байхгүй юу? Хэрэгтэнгүүдийг байцаах, эсвэл өвчтөнг аврах, тэ эсвэл ингээд нэг тэр галыг ингээд галаас хүн аврах ч гэдэг юм. Ийм нөхцөл байдалтай ажилтдаг юм албан одоо төрийн албан агчдын одоо гэр бүлийн гишүүд бол маш их бас хэцүү байдаг юм л айл талаас. Зарим тохиолдолд яаралтай ажиллагаанд явсан үед нууц муцаа авч чадахгүй амжихгүй байх үед байна тий баяр ёслоор гэртээ байхгүй үед байна. Тэгэл энэ болгон дээр гэр бүлийнхэн гишүүд ойлгоход ойлгохгүйдээ хэрэлдээд ингээд ард нь гэхдээ ямар тач байж идэг. Тэр энэ дээр бол нөгөө албаагчд маань тэр тэндээс нөгөө ажилласаа гараад гэр бүл рүүгээ шууд явна гэхээс илүүтэй нөгөө юм ажлынхаа хүнтэй хамт нөгөө юм ажиллаа ярих хүслээд. За жишээ нь нөгөө сэтгэл зүйчийн супервижн гэж хийн гэж ярьдэн шүү дээ. Бид нар одоо энэ камерын үдээс хараад өршүүлэгчийн нууцыг ярьж болохгүй. Гэхдээ бид нар ядаж хоорондоо супервижн кейс анализ хийж ингээд ажил мэдлэгийнхаа хувьд ингээд туршлагаа хийсэн тий яг хуулиасны дагуу гэтлээ нөгөө
зэрэг цагтаа эмчийн байгууллагад ажилладаг хүмүүс чинь бас яг тийм л байдаг юм байна л да. Ингээд илүү ажлын хамт олныг хин нэгэнтэйгээ нөгөө ингээд өөрт тохиолдсон мэдрэгцэн зүйлсээ хуваалцаад нөгөө нь бас илүү ойлгоо шүү дээ. Яг хамт ажилладаг учраас те яг тэгдэгтэй ч гэдэг юм. Гэтэл тэр гэр бүлийн хүн бол ойлгохгүй байхгүй юу? Йоо гэртээ ирээл нөгөө ажиллаа ирчих юм. Яах гээд юм бэ тий. Тэгэхээр бас яг ийм хүмүүс нөгөө юм ажлынхаа хамт олонтой хаяа нэг заал авах тий. Ямралтынхаа өдрөөр хаяа нэг ууланд алхах эсвэл ингээд оройдоо нэг хаяа нэг юм караоке марка орох зүйлсүүд дээр найлуулах юм чимээгүй ингээд ойлгоод тэр цаг хугацааг нь өөрт нь олгосон дээр юм шиг байдаг. Тэгэхгүй тэгэл нөгөө бараг хоногийн 24 цаг ажил дээрээ байж чи дахиад ажлынхантайгаа юу авах гэдэг юм бараг ингээд чи бит хоёрыг бодсонгүй гэр бүлээ бодсонгүй гэдэг. Гэтэ гэр бүл нь хамгийн чухал байгаа гэсэн тэр хүн ч гэсэн өөрөө сэтгэл зүй өөрийнхөө тэр хэцүү цаг үеийг ингэж хоослож суллаж тэр гэрийнхаа босхийг давмаар байгаа штэ тий. Тэг хэцүү гээтэй тулсан үед. Тий. Тэгэхээр нөө тийм болохоор анханасаа тэр нөхцлөө нэрээ бүрдүүлээд өгчүүл зүгээр юм байна. Тэр олон их тэр туршлагатай олон одоо айхтар гэх юм уу хэрсүү гэх юм уу тэр хүмүүсийн амнаас угаасаа л сонсогдчихэдэг шүү дээ тий. Ажлын асуудлыг энэ хаалхны цаана үлдээгэл доо тий. Гэр бүлийн асуудлыг хүн адил тий ажил дээр ингээд мартаад ор гэдэг юм чинь бас тэр олон хүмүүсийн туршлага бас нэг хоосгүйсэн баг гэж бодож байна. Тий. Яг тэгж санагддаг. Тий нэмээд одоо юм хоёр дахь гэр бүлээ зохиож байгаа хүний гэр бүлийн хос болчихоос айгүй хэцүү байдаг юм шиг сэтгэл зүйтэй шүү тий. Тэгэл нөгөө юм тэтгэмжээс өгөхөөс ахуулаад нөгөө байнгын ингээл хүүхдтэй бол холбоотой байна тий. Сургууль соёлтой юм дуудагдахад эцэг эхийн учраас очинч гэдэг юм уу салгаж болохгүй гүүр байгаа байхгүй тэр голд хүүхэдгээд. Тэгээд тэгэнгүүт нөгөө юм өөрийнх нь анхны амьдрал зохиож байгаа тохиолдол байхад хосынх нь хоёр дахь амьдралаа зохиож байгаа тохиолдолд бол энэ айгүй хэм хэрүүлийн маргаан дагуулж идэг. Тэгэхээр энэ дээр та юу сэтгэл зүйд дээрээ бэлэн байх хэрэгтэй вэ гэхээр та нэгэн л өмнө нь ингээд амьдрал зохиож исэн хүнтэй хамт байх гэж байна шүү. Энэ хүн одоо төдий чинээрээ хүүхэдтэй хариуцлага тавьж чадчих энэ хүн хариуцлагатай хүн байна гэдэг талаас нь ойлгох. Тэр хүн нөө одоо экс их нэртэйгээ ч юм уу эсвэл тий магадгүй өмнөх харилцаатай байсан хүндээ хайртай дуртай даа тэгэж холбоо үүсгээгүй магадгүй хүүхдийнхээ хариуцлагын талаар ярьж байгаа байх. Та нэгэн талаа үсээ мэдсээрөөж сонгосон бол үүн дээр нь болт хийж өгөх л хэрэгтэй. Мөрдөж мөшгөөл тий хардаж сэрдээл ингэх тусмаа та хоёрын харилцааны голтол анц цав суух болно. Тэгээ энэ бүхнийг твсэж твчиж чадахгүй гэж бодож ивэл анхнаасаа гэр бүл битгий зохио гэж тийм хүмүүстэй. Уг нь бол тий нөгөө юм хийснээ нийцээ биш өсөгсөн нийцэг болдог гэж бид нэр ярьдаг штеп. Тийм баггүй юу? Ер нь бол хүүхдээ хайсан хүн нь буруутай болохоос биш өсгөж байгаа хүмүүс нь хизээж буруутан байх ёсгүй. Өрх толгойсон аавууд, ээжүүд зөндөө байгаа. Тэд нэр өөрсдийнхөө үүрэг хариуцлагыг ухамсарлаад хажуудаа үр хүүхдээ аваад үлдчихэж байгаа байхгүй. Тэр ийм хүмүүс бол маш сэтгэл зүйн хувьд тэнхээтэй, үнэнч, тууштай, ямар бууж өгдөггүй, хариуцлагатай тий ийм хүмүүс байгаа. Одоо харин ийм хүнтэй суусан бол магадгүй ганц нэг хэцүү тохиолдлууд гарч ирч болохын гэдэгтэй сэтгэл зүйн бэлтгэлтэй байх хэрэгтэй юм шиг санагддаг. Угаасаа л хүнд нөгөө анхны юм болгоно л их нөгөө юм тод санагддээ штэ тий анхны хайр гэдэг чинь нөгөө анх удаа дурлсан учраас тэр үед нөгөө юм тэнэг байдаг бүх юм нөгөө сайн сайхнаар төсөөлдөг буюу үдсэн хөлтөөнийхөө киноны гол дүрээр өөрийгөө төсөөлж идэг. Тийм ч учраас анхны яг тэр хайр дурлалын хувьд тэр хүн ганцхан удаа өөрийгөө сонгоогоод ганцхан удаа худлаа ярьсанд ганцхан удаа аргадаагууд нь бид нэр уурлаад хаяад явж салдаг. Тэгээ магадгүй тэр ань хүний амьдралын анхны бүхнийх нь эзэн байсан учраас мартах чадахгүй, санагалзах, хаяа нэг харьцуулах ийм одоо сэтгэл зүйн шинж байдлууд бол илэрч болно. Тэгвэл тэглээгээд юу юуг тэр хүнийгээ санаа тэр хүн бол хөх гээд байгаа юм шиг мэдрэмж бол магадгүй биш. Гэхдээ та хоёр дахь амьдралаа зохиож байгаа хүнийг сонгосон л бол хүүхдтэй холбоотой тэр хүнтэй харилцаа холбоо үүсгэх иймэрхүү зүйлүүд дээр харилцан тохиролцоотой аль хэзээ ярилцаж хоорондоо бэлтгэлцээд тий за тэдэн сарын тэдэнд ингэн тэгэн за юм болсон байна гэд нөгөө хүн ч хосоосоо юм нуухгүй та ч бас нөгөө хүнээсээ мэдрэмжээ нуухгүйгээр нээлттэй ярил илүү амжилттай болно. Тэгээ энэ бүхнийг би тэсэж чадахгүй гэж ивэл магадгүй та хөлөөнийг алхам хоошоо ухраасан дээр гэж зүг. Ийм хэдэн саллтын кейсүүд байна да. Сонслог. Гиснээс яг энэ ярианы төгсгөл над нэг юм дотроос бодоол хэлээ л та.
түрүү нөгөө би яг ингээ ойлгож байна. Надаас тийм гомдол байдаг аа гэд нэг голоор нь ялт ярьсан л да. Нууц биш бол магадгүй үзэгчидтэй та тэр цаг үеийг хэрхэн яаж давж туулсан болоо танд юу мэдрэгдэжсэн тэндээсээ хэрвээ гарч чадсан бол гарахад тань юу тус болсон бэ гэдгээ хуваалцвал илүү бодиттой санагдлаа. Би нэг ч нөгөө юм бодит кейс яриаггүй шүү дээ. Тэгэхээр таас болох кейсээ яриулж болно асуудалгүй. Энэ бол нөгөө хоёлоо хүмүүс тас нөгөө одоо мэдлэг гэхээсээ илүү туршлах те сэтгэл зүйн нэг юм боловсрал эрүүл мэнд олох гэдэг болохоор би нэг ямар ч имзэглэхгүйгээр ярьж чадна. Тэгэхээр бас давсан болохоор би ингэдэг ер нь одоо ч гэсэн би тэгдэг. Аливаа том ингээд одоо гэр бүлийн маргаан болно шүү дээ. Ингээд бүр ингээд ер нь ингээд салчих уу. Тэг хүндэг бодогддог шүү дээ. Тэг одоо ганцх би тэгж боддог байхгүй ш надад. Тэг ер нь болчих уу. Яагаад би нүдээс төдий хүртэл ингэж тэгсэж байгаа юм гэсэн бодлынхаа араас би нэг том сургалтанд очиж суудаг. Тийм. Тэгэхээр нөгөө тэр гомдол маань багсдаг. За би ингэж ингэж байгаа ч гэсэн би юм сурлаа шүү. Тэгээд тэр сурал болгоны араас тэр мэдлэг болгоны араас нөгөө гэр бүлийн маань харилцаанд заавал эрэгцүүл гарсан байдаг. Тэг хүн чи гэдэг нэг ухаан боловсрал мэдлэг тэлхийнхаа ирээр эн чинь бас хүн чинь арай амьдралыг арай өөр үзгээр харагдах. Бас нэг өөр орчинд орохоороо бас өөр болчих юм. Тий, өөр. Би та нартай сурч байхдаа ч гэсэн ингээл би ер нь сэтгэл готролтой. Ми ер нь ойрны асуудалтай. Барны халдвар цамт орсон шүү дээ. Би ер нь асуудалтай шүү гэж та нарттай ингээл хэлээд орсон. Тэгээ та нар намайг нэг ч шүүхгүйгээр одоо нэг ч одоо тий одоо нэг юм энэ нэг юм гэхгүйгээр ингээд сонсоод авсан болохоор тэр надад эсрэгээр айгүй гоо тийм мэдрэл болж гисэн байхгүй. Тийм болохоор би нэг хүмүүлгийн магистрангийнхаа одоо бусд одоо олон сурсан байж тээ бусд ангиудаас хамгийн хайртай гэдэг нь ерөөсөө л тэр тий миний яг ингээд нэг айгүй хүнд үед хамт байсан. Тийм тэгэхээр яг бүсгүүчүүд нэг тий жижиг гэлтгүй юмд очиж сурч байгаа. Болийн нэг бүжгэнд очиж бүртгүүлж нэг дасгалт очиод явчих. Бакалаврт бол магистрт очиж суучихгүй дахиад нэг магистрт суучих тий. Боломж нь байвал тий. Боломж нь байвал тэр боломжийг ер нь гаргасан тэр хадуураа дахиад нэг юм зөвлөгөө өгөхөд би ингэж боддог штеп. Эмэгтэй хүн нөгөө сардаа заавал өөрийнхөө нэг гоо сайханд заавал нэг цаг гаргаж явах хэрэгтэй юм шиг. Тийм шүү. Тэр айгүй нөгөө эсэргээрээ бас нөгөө терапи болж байгаа. Тий, айгүй засал болдог шүү дээ. Би сардаа нэг удаа магадгүй нэг саунд юм. За билийн гоо сайханд орчиход нөгөө хүний стресс ингээ автоматар тайлагдах байхгүй. Би саунд орохоор ч миний булчин суулран тий булчин суулрахаар нөгөө миний стресс ингээ тайлагдах байхгүй. Тий. Тэр нөхрөөсөө хамаагүй тэр сауны мөнгийг аваад тэрнээсээ бүр ингээд юм давсан нөгөө стресс тайлагддаг болохоор нөхрөөд ч гэсэн тийм шүү. Тэрэтээ сардаа нэг эрхлүүлж байгаа гэж хэлмээр энэ бол яг нөгөө амьдралын туршлага болохоор ингэ яриад. Салааны эрх юм мэ. Тийм гэд өгчүүл тий эмэгтэйчүүдийн зүгээс ч гэсэн нөгөө чи багсаал гой ингэ тайлмаараад энийгэл бүх болчих суларцсан тий арьс марс ингэ бүх юм ингэ шигцсэн ингэ ороод ирвэл тэг энэ бол яг миний л ингэ туршлага миний л бодтой зөв штэ хамгийн зөв. Тэгээд нөгөө нийгмийн харилцаанд бид нар чинь яг орж явах хэрэгтэй байхгүй юу? Тэг нийгмийн харилцаа чи аюул чухал хахад тэр нийгмийн харилцаа гэдэг юмнаас бид нар ингэ холдчиход нөхөртөө гомдлоод энэ шийдэлт бид нар хүрэхгүй шударгалаа тий. Бид нар 1000 гомдлоод ингэ шийдлээ олж харахгүй. Тийм тэг яг түүний оронд мэрэгчлэн өгөн тандтай манай намуунаа танд. За баярлалаа. За тэгээд өөр анхудаа тий өөр анхудаа буурлаас үг сонсдоо би ч та буурлаа юм шүү дээ. Гэхдээ буурлаас үг сонсмоос гэдэг үг чинь бас зүгээр гараг баха тий чинь хүн бас нэг юм тэр түүний сайн сайхны төлөө л хэлж байгаа болохоос биш яг тийм тэр ингээд хараад нэг нөхцөл байдлыг юм уу хүн чинь бас нэг ахмад үж арай нэг хараад ойлгох шүү дээ. За нэг бүтгэргүй байна гэсэн ч гэсэн л болохооргүй байна гэдэг нь хараад байж байгаа. Гэтэл одоо хүний л одоо онцлог та тий заавал өөрөө одоо би чинь бас яг ингээл өөрөө том болох тусмаа энэ өөрөө яг ингэ өсч хөгжөөд боловсрох тусмаа л тэр үед ээж минь их л өнөө үг хэлж ийж те аав минь тэр үед ингэж ийж те амар их аав ээжийнхаа үгийг тэр самбай байлээ. Тэгэхэд тэр үед 18 9 ч гэдэм үү 20 настай байсан үедээ бол ингээл үгүй гээл зүрөөл өөрийнхөө зүрөөл өгөөсгээл намайг ойлгохгүй байна гэж гомдлоо л тий. Одоо ингээд бодоход бол аав минь, ээж минь, эмээ минь, өвөө минь дандаа л зөвийг л хэлдэг байсан юм байна лээ. Зоологийн дотоод баярлалаа. Өнөөдрийн дугаартай минь хамтаас үзэгчид та бүхэнд
маш их баярлалаа. Хүрэлцэн ирсэн дүүтэй маш их баярлалаа. Хүрэлцэн ирдэгт өнөөдөр хүрэлцэн ирсэнд ирээдүйд ирэх гэж байгаа гэрээ чи нөхөө малтаад авчи. Маш их баярлалаа. Гиснээс миний нөгөө сав 500 хүн болцсон билээ. Би аяа баярлалаа. Тэгээд багсан 500 хүндээ бас ингэ баярлалаа. Тэгээд бүхэлдээ ингээд 500 хүн надад итгээд намайг дагна гэдэг бол ингээд нэр төрийн хэрэг юм. Тэр 500 хүн нэг бүрчлэн маш их баярлалаа. Одоо ингээд дугаараа ингээд шөөмжлэг хүлээж авсан удалгүй ингээд хурдан оруулах болно. Баярлалаа та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.